Шүндөлөөр бодол хөвөрнө. Өөртөг тамаагүй сонирхол татахгүй. Хайр хүндээ яриа яагаад зүрхний мухартулчих вэ? Тэр асуултад бусад бүхнийг үргэн яагаад ийм ачирхалтай шивээс хийлгсэн юм бэ? Сайн чигдэггүй юм байна. Тамх гартаа байгаач хажуу зогсох хүнэж би марчихсан байлаа. Тэр намохны тэмсэглэв ноорог чиглэлцүүл. Тэр хүн анх эхэлж байхдаа хийсэн. Тэдэд ноорогон болгож өвшөөрсөн гэж юм. Тэг их хайртай хүн байсан. Хайртай хүн ч байсан уу? Тэр хэсэг дуугүй салхил хайрууд дорлагч шиг. Тэмээ хайртай хүн гэхдээ хайр дурлал биш бичүүдээ зарамгал тэхэндээ хамгийн үнэтэй чуулалтай. Хамгийн их эрхийг өгдөг тэгтэл Залуу болохоор таныг байх вэ? хаяа зөвшөөрөх хэрэгтэй. Гэхдээ засаж болохгүй ч ёсгэж байх ёсгүй. Залуунасанд гал шиг дүрэл тэр болно гэхдээ дараа нь үнс болж их алдах хэрж болохгүй таныг бас ухаантай байх. Тэр үгийг давтаа өөрөө ч ойлгохгүй мэд би чимтэйгүй болов тэр яриа дахиад л эргэж ирнэ чунжин төрлөөжн дүрлцэн хайр дараа нарилдаггүй сорви болбол яах вэ? Өгөөрөө шивнэгчих шиг амнаас минь мултарн тэр гайхсан харцаар харна. Юу гэсэн үг вэ? Би харин зүгтэггүй энэ удаа суун 12 жил өнгөрсөн ч мартагдаггүй хайр байдаг болов уу? Тэр мөрөх авчна мэдхгүй байхгүй болов уу? Санаа харталт хооснаагаар дуусна. Би түн рүү харж бараг өөрөөсөө асуух мэт. Чиний бодлоор тэгвэл тэр чинь ямар юм байдаг юм бол тэр хэсэг бод хийлэв тэгээд зөөлөн магадгүй байдаг байхаа. Тэр хариулт бат биш үгүйж биш гэртээ яг л сорви шиг мартагдаггүй.